Дөлгөө нүүр апартмент нэг төслийг амжилттай хэрэгжүүлж, ашиглалтанд оруулсан манай хамт олон Дөлгөө нүүр апартмент хоёр төслөө танилцуулж байна. Улаанбаатар хотын төвцөг, Сүхбаатарын талбайгаас Чан хойн ганцхан километрийн зайд Европ стандартын 100% бүрэн зүтгэмэл 16 давхар 96 айлын орон сууцны барилга. Архитектур төлөвлөлтийн хувьд төслийн барилгын бүх айл өглөө оройн нар үзэхээр зөв төлөвлөгдсөн. Газар хөдлөлтийн 8 балд төсвөртэй 100% бүрэн цутгмал. Оросын холбооны улсын YEK брендийн цахилгааны кабель тоноглол. Холбооны бүгд найрамдах герман улсын PipeTech брендийн сантехникийн шугам хоолой, холбох хэрэгсэл. Улсын цэцэрлэг сургууль 200 м зайтай. Шинээр байр худалдан авах хүсэлтэй иргэддээ нэн таатай нөхцлөөр буюу компани хүүгүй төлөлтөөр худалдан борлуулахар төлөвлөд байна. Урьдчилгаа төлбөрөөс хамааран үнийн уян хатан таатай нөхцлөөр байраа худалдан аваарай. Байрны сонголтын хувьд давхартаа 6 айлтай, 1-3 өрөө, 27.8 м квадратаас 79.26 м квадрат талбайн сонголттой. Дөлгөө нүүр апартмент 2.